Монцам агентлаг мэдээлж байна. Жил бүрийн 10-р сарын 16-нд Дэлхийн хүнсний өдөр тохиолдог бөгөөд энэ жил бидний үйлдэл бидний ирээдүй, эрүүл хүнс, зөв хооллолт, өсөглөнгүй дэлхийн урандор тус өдрийг тэмдэглэж байгаа юм. Энэ өдрийн хүрээнд эрүүл эко хүнсний үдсгэлэн худалдааг Сүхбаатарын талбайд зохион байгуулж байна. Нэгдсэн үндэстний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллагын 1979 онд хуралцсан 20-р ерөнхий хуралдаанаар 10-р сарын 16 буюу тус байгууллага байгуулагдсан өдрийг Дэлхийн хүнсний өдөр болгон тэмдэглэхээр шийдвэрлэж 1981 оноос хойш 39-р жилдээ тус байгуулгын гишүүн 150 орчим жил бүр энэхүү өдрийг нэгдсэн нэг урандор тэмдэглэдэг байна. Манай орны хувьд 10-р жилдээ тэмдэглэн өнгөрүүлж байгаа юм. Бид нар өсвөлэн зогсоох гэж ярьж байгаа боловч өсвөлэн гэдэг нь зөвхөн нэг хоол хөдөлгөөл хангалттай байх одоо тэт дүүрэн байхыг хэлэхгүйгээр одоо шим тэжээлийн дутал эсвэл илүүдэл гэдэг асуудал бас давхар яригадаад эхэлж байгаа юм аа. Тэгэхээр тархалт эсвэл шим тэжээлийн дутагдалтай витамин ч юм уу минерал микроэлементийн дутагдал одоо нэмэгдэх хандлагатай байгаа учраас хоол хүнсээрээ дамжуулаад энэ бүх одоо эрдэс тэжээлээ авах шаардлагатай шүү гэдэг илүү анхааруулах энэ талар хүмүүст мэдлэг боловсруулах мэдлэгжүүлэх юм анхаарлыг татах энэ Үдсгэлэн худалдааг нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн байгууллага, Монгол улсын засгийн газар, хүнс хөдөө аж ахуй хөнгөөлтрийн яам болон хүнс хөдөө аж ахуйн салбарт ажилладаг байгууллагууд хамтран зохион байгуулж байгаа юм. Дотооддоо үйлдвэрлэж байгаа экологийн цэвэр бүтээгдэхүүн жин хэмжээ нэмэгцээр байна. Гэхдээ бид нар гарал үүслэн тодорхойгүй бүтээгдэхүүнийг бас импортоор авч ихээхэн хэмжээгээр хэрэглэж байгаа. Тэгэхээр зэрэг энэ байдлыг цаашдаа засаж ер нь стратегийн хүнсээр өөрийнхөө хэрэгцээг бүрэн хангадаг бол зорилтыг ойрын жилүүдэд шийдэх. Тэгэхээр одоо засгийн газар зорилтоо дэвшүүлээд ажиллаж байна. Өнөөдөр үр тариа гурилан бүтээгдэхүүнээр бол бид одоо өөрсдөө хэрэгцээг хангах боломжтой бүрдэж байна. Энэ жилийн ургацын байдлаас харахад бид ер нь өөрийнхөө хэрэгцээг хангах чинь. За төмс, за манжин, зоон зэрэг одоо хүнсний ногоогоор бол өөрийгөө хэрэгжих боломжтой болж байна. Бид ер нь 2023 он гэхэд одоо байцаа, сонгон, сарымс зэрэг ногоогоор өөрийгөө бүрэн хангах ийм зорилготой байна. Дэлхийн хүнсний өдрийн үдсгэлэн худалдаанд нийт 40 гаруй аж ахуй нэгж байгууллага оролцож бүтээгдэхүүнээ үйлдвэрийн үнээр борлуулж байна. Манайх энэ өдөр одоо өөрсдийн шинэ бүтээгдэхүүн болох нектар брэндийнхэн бүтээгдэхүүнээр болон үндсэн бүтээгдэхүүнүүдээр оролцож байгаа. Манайх энэ үйл ажиллагаа жил болгон тогтмол оролцдог. Тэгээд манай жүүсний даваа тал гэх юм бол яг цэвэр жимсний шүүс байдаг. Сахарын агуулмж маш бага байдаг. Хүнсний ямарч нэмэлт бүтээгдэхүүн агуулагдаагүй. Тийм цэвэр жүүс байдгаар онцлогтой. Тэгэхээр АДРА олон улсын байгууллага бол Монгол улсад 20 жил үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээд 180 гаруй төсөл хөтөлбөр хэрэгжүүлсний дотроос Цэлэн аймагт хэрэгж, Нодлон жилээс хэрэгж хэрэгжиж байгаа. Арган хөдөө аж ахуйн төлөвлөлт төсөл байгаа. За энэ төслийн хүрээнд бол Цэлэн аймгийн 11 сумын 900 гаруй одоо гишүүдийн дотроос 300 гаруй ногоочд бол органикаар ногоогоо бол тарьж сурчин. За энэ жилийн хувьд бол бид нар нийтдээ 16 орчим төрлийн одоо хүнсний ногоог жижиг талбай тариалан эрхлэгч хоршооны гишүүд маань бол органикаар тариад баталгаажуулаад Монгол улсын одоо хүн амын хүнсэнд нийлүүлж байгаадаа бид нар маш их баяртай байна. Мөн үеэр цайны ёслолыг олон нийтэд толилуулж үндэсний үйлдвэрлэгчдийн талаар болон хүнсний аюулгүй байдал, шим тэжээлэг, чанартай хүнсийг хэрхэн сонгох, хэрэглэх талаарх мэдээллийг холбогдох эрдэм шинжилгээ, судалгааны болон эрүүл мэндийн байгууллагаас хүүхэд залуучууд олон нийтэд хүргэж байлаа.